За баярлалаа. За юуны өмнө энэ хуучин тусцааны тухайн үеийн засгийн хувьд бас дэмжижээ. Тэгээд дээр нь бас нэг 2-3 асуултуудыг бас асууя. Яг бодит байдал дээр энэ орон нутгад бол энэ өмгөөлөгчөөр ажиллах ийм хүн бас их ховор олддог. За олдсон нэг нь одоо юу гэдгийг бас тухайн удаа юу гэдгийг төтөрийн чадваргүй иргэдэд үүшдэг энэ асуудал бас нэлээд хойрог одоо хариуцлагагүй амьддаг асуудал түгээмэл байдаг. Тухайлбал одоо хэргийн нөхцөлтэйгээ танилцаагүй шүүх хурлд орж ирээд шүүх хурлыг хойшлуулах гэдэг юм уу? Ийм асуудлууд орон нутгад байнга гардаг. Тийм учраас энэ өмгөөлөгчдийн үйл ажиллагаа хин хямд тавьж ажиллах юм бэ? Үр дүнгийн хинт тооцож бас ажиллах юм бэ гэдэг асуудал дээр бас энэ хууль дээр бас тодорхой зарлтууд орсноо гэдэг нь бас асуумаар байна. За дараагийн асуудал бол бас муу ялгаа ахгүй энэ ёс зүйн хариуцлага алдаж байгаа энэ өмгөөлөгчөөр ажиллаж байгаа ийм одоо бас өмгөөлөгчдөд бас ямар одоо хариуцлагыг хин ногдуулаад бас явах вэ гэдэг бас давхар асуугаад бас явчихье. Ер нь энэ төлөвийн чадваргүй иргэдүүд маань бас энэ хууль зүйн тусцааны төвдөр очиод эргээд одоо алга болчихдаг зүйлүүд зөндөө байдаг. Ялангуяа одоо хууль зүйн тусцааны төвдөр очингууд нэгдүгээр удаа юу гэдэг амжиргааны баталгаа төсөнгөөс доогор урлагтай нэг ядуу за цалин ордохгүй гэсэн ийм тодорхойлолттой авитер гэдэг ийм одоо шаардлагыг тавьдаг. Эргээд одоо юу гэдгийг энэ дахир дутууч гэдэг юм уу хөгжлийн бэрхшээлтэй гэдэг юм уу нэг ядуу иргэд маань эргээд энэ тусцааны төвдөд хандахгүйгээр эргээд энэ өмгөөлөгөө авахгүйгээр ингээд алга болчихдог. Тийм учраас би энэ нэг ядууч гэдэг юм уу орлоггүй гэдэг тодорхойлтыг хууль зүйн тусцааны төв багаас өөрсдөө аваад нэг мөр удаа бас шийдэд явдаг байвал олон иргэд бас энэ тусцаа бас аваад явах юм аа. Тийм учраас энэ янз бүрийн одоо энэ бичиг баримтуудын згсэн хууль зүйн тусцааны төв бүрдүүлээд ингээд цаашдаа явуул яасан бэ? Энэ асуудал бас энэ хуульд бас тусгагдсан уу гэдэг бас тохиол асууж байна. За баярлалаа. За сайн зэрэг 85. Төвшин гишүүний асуултанд хариулъя. Мэдээж бас та бас чухал асуудал байна. Өнөөдөр яг амьдрал дээр мэдээж яг бас асуудал бол хүндрэлтэй зүйлүүд бий гэдэг зүйлийг бас хүлэмжшүүлэх нь зөвөө. Тэгэхээр энэ төлбөрийн таны сүүлийн асуултаас хариулъя. Төлбөрийн чадваргүй байдлыг бид нэр одоо өнгөрсөн цаг хугацаанд бол одоо мэдээж яг статистикийн үндэсний ороо болоод нийгэм амбал хөдөлмөрийн яамнаас гаргадаг өрхийн мэдээллийн сан дээр суурилж явах болоод өөрийнх нь одоо мэдүүлснээр одоо тодорхойлдог. Тэгээ баг хорооны засаг даргаын нэг тодорхойлтоор явчихаар бас асуудлууд үүсдэг. Яг нөгөө авах ёстой иргэд нь биш тодорхой хэмжээнд одоо юу гэдгийг төлбөрийн чадвартай иргэд авдаг. Эдгээр нь бас зарим талаараа хэрэгээ бас нөгөө удаашруулах ч гэдэг юм уу цаг хожих байдлаар бас энэ ашигладаг тохиолдлууд гардаг. Үүнээс бид цаашдаа урьдчилан сэргийлээд ерөнхийдөө одоо юу гэдгийг төрийн байгууллага хоорондоо мэдээлэл солилцох зарчмын хүрээнд өрхийн мэдээллийн сангаас энэ бүх энэ төлбөрийн чадваргүй иргэн мөн үү биш үү гэдгийг тодорхойлтын манаа хууль зүйн тусалцааны төвийн одоо анх хүсэлт авахт нь л шүүгээд одоо болон болохгүй танд одоо үйлчлэхээ үзүүлэхэд болж ийн болохгүй гэдэг хариуг нь бас өгөх энэ чиглэлтэй бас ажилланаа. За мэдээж хариуцлагын асуудал бол улсын өмгөөлөгчт маань хуульчийн цонгол шалгуултыг өгж өмгөөлөгчдийн холбооны гишүүн байдаг. Энэ утгаараа мэрэгжлийн алдаа хариуцлагын асуудал бол өмгөөлөгчдийн холбооны тэр мэрэгжлийн хороо болоод сахилгын хариуцлагын хороон дээр бас хандаад хариуцлах хүлээлэх болцоотой байгаа. Мэдээж бас одоо юу гэдгийг хууль зүйн тусалцааны төвийн одоо аль пагч гэдэг асуудлаараа бас тодорхой одоо хариуцлага ч гэдэм үү ийм асуудлууд нь бас энэ байгууллагад хандаж одоо хяна шийдвэрлэх бүрэн болцоотой. Мэдээж үйл ажиллагаа нь бол одоо яг тухайн кейс дээр бол тухайн одоо хүн мэрэгжлийн өөрөө одоо юу гэдгийг хариуцлага хүлээж одоо бас бие дааж ажиллах ёстой. Энэ хүрээндээ бас тодорхой мэрэгжил арга зүйн одоо чиглэлээр л одоо хууль зүйн тусалцааны төвийн цаашаа чиглүүлж ажиллана. Тэгэхээр энэ мэдээж цаашдаа бид нар бас чадвартай залуучуудыг татах зорилгоор бас эдийн засгийн хөшүүрэг хийгээд за тодорхой зүгээр доктор сууд. За одоо их хүмүүс цэвэг төржин туу. За энэ хуулийн төслийг за дэмж